Аргай Цэцэг, Болжмор хоёр алсын уулнаас хотын цэцэрлэгт нэгэн болжмоор нисэж ирээд "Танай энд сайхан байна. Жив жив Саргай цэцэг, Бутаараа цэцэглэжээ. Жив жив өтгөн сагсгаар Саргай цэцэг минь чамтай найзалъя" гэж гуйж гэнэ. "Чиний магтаал надад хэрэггүй. Чамтай нөхөрлөөд ч ашиггүй. Бүхэл шөнөдөө тэнгэрийн од намайг ширтэж байдаг. Сар нар над руу гэрлээ тусгаж өглөө бүр алтан гургалтай уран хоолойгоороо миний дэргэд дуулдаг." Тэгэхэд болжмор чи өөрийгөө юу гэж бодоно вэ? Өд сөд чинь сагсайгаад ямар үзэмжгүй юм бэ? Чамаас муухай үнэр ханхалж байна. Хоншуунд чинь шавхай шавар наалджээ. Пу па цаашаа тонил гэж Саргай цэцэг болжморыг хөөв. Болжмор дахин юу ч хэлсэнгүй нисэж одов. Саргай цэцэгтэй хамт амьдрахыг эртнээс хүссэн өөр нэг амьтан байдаг ажээ. Тэр нь бор ногоон өнгөтэй төөлөр хорхой юм. Төөлөр хорхойд цэцгийн дэлбээ идэхэд амтлаг, дээр нь хэвтэхэд зөөлөн байдаг гэнэ. Саргай цэцгэн дээр төөлөр хорхойг ирж сууснаас хойш түүний дэлбээ бараг үгүй болжээ. Нэг өдөр нөгөө болжмор цэцгийн дээгүүр нисэн өнгөрөхдөө үүнийг ажиглаж мэдээд "Ах дүү нар аа, нааш ирээрэй. Энэ Саргай цэцгэн дээр суусан төөлөр хорхойг устгая. Жив жив" гэж жиргэн дуудав. Болжморууд дорхноо цугларч төөлөр хорхойг нүд ирмэх зуур устгав. Та нарт баярлалаа. Сайн санаатнууд зовлонгоос ангижруулж ач тус болдог юм байна гээд Саргай цэцэг болжмоор талархал илэрхийлээд дахин ургаж эхэллээ.